Яаж дийдэг, хэрэглэдэг ч юм уу, үгүй ч юм уу, нэг юм ингээл аваад тэгэл мөнгө төгрөг дуусчдаг. Тэгэхээр 5000 төгрөг байсан ч хамаагүй, 50,000 төгрөг байсан ч хамаагүй энэ мөнгө голохгүй л хийх хэрэгтэй. Чиний өдрийн орлого хэд байх нь хамаагүй. Чиний амьдралын зардал, түрүүний хэлсэн те, амьдралын зар, өнөөдөр амьдрал чиний амьдрахад хэрэгтэй тэр амьдралын зардал чинь байгаа л бол илүү гарсан шууд тэгэл хуримтлалын даасандаа шууд хийдэг болсон. Би бол тий. Тэгээд ирэхээр элдэв янзын 6 цэнгэл 9 шидийн юм бодогдохоо ч байждаг. Нэг ёсондоо сэтгэл зүйн сахилга баттай болж байгаа байхгүй, давхар санхүүгийн сахилга баттаас илүү гадна санхүүгийн сахилга батнаас гадна бас сэтгэл зүйн сахилга баттай болж эхэлж байгаа байхгүй. Дэмий 6 цэнгэл есөн шидийн юм бодохоо болиод тий. Сэтгэл санаа тайвшраад илүү шуналгүй болоод.